Та айгүй юм шингэн бүтэцтэй сайн багасгаж өгсөн гэж би бол харж байгаа. Үнэхээр сэтгэл гутралд орсон баг. Улаан өрөвсөлт тууралт үүсгийг энэ одоо дуусж байгаа би. Hi guys, юу яцгаанда? Ойрд ганцаараа сууж бичлэг хийгээгүй юм байна. Хажуугаар нь бас шинэ гэрээсээ мэдчилж байна. Энэ бичлэгийг бол угаасаа гарчигнаас та хэд маань ойлгоцсон байх. Хажуугаараас би Q&A хэдэн сарын өмнө явуулсан чинь та хэд манаас арьс арчилгаа бас батга гэдэг ер нь нилээд хүмүүс асуусан байсан. Тийм болохоор өнөөдрийн бичлэгээрээ би ер нь ямархуу бүтээгдэхүүнүүд ойрдоо арьсандаа хэрэгжилж байгаа. Өмнө нь бас яаж pearl dermatitis-тэй тэмцэж байсан. Бас гормонол батга хизэнээс эхлээд айгүй их гарч эхэлсэн. Яаж одоо тэмцэж байгаа талаараа өөрийнхөө туршлагаа та хэдтэйгээ хуваалцъя гэж бодлоо. Та хэд мэдээ үтсэн бол Францад, Европт ер нь нэлийн халаад байгаа гэж сонссон байх. Тийм учраас миний өөдөөс ингээд синс үлээж байгаа учраас миний үс ингээд хөдлөөд байна ингээд сэгсигээд байгаа шүү ойлгоорой. За эхлээд би хэрэгэлдэг бүтээгдэхүүнүүдээ ер нь рутинээ та хэд харуулахаас өмнө арьсныхаа бэкграундыг та нарт эхлээд хэлсэн дээр бах. Би бол айгүй имзэг, мэдрэмтгий, хуурай, хурдан улаадаг тийм төрлийн арьстай. Ялангуяа би 10 жилдээ Монголд байх үед миний хацар амар хурдан улаачдаг. Нэг тосоо олон сараар хэрэгжилж чаддгүй ингээ имзэгшээд аллерги өгдөг ч юм уу тиймэрхүү айгүй хэцүү арьстай байсан. Тиймэрхүү арьстай явж байгаа Тайванд очсон чинь миний арьс айгүй дайжгүй гоё болоод эхэлсэн. Ер нь одоо эргээд харахад миний хамгийн гоё арьстай байсан үе миний Тайванд дах байх гэж би боддог. Ийм гоё арьстай байсан байна. Тэгээ бодохоор миний арьс нөгөө нэг чихтэй, дулаан уур амьсгалтай оронд их тохирдог юм шиг байгаа. Угаас амар хуурай тэнгүүд Тайван ч айгүй юм чихтэй улс штэ. Тэгээ явж байгаад Францад ирээд ер нь Францад надад яг Монголтой жоохон төстэй санагдчихсэн. Цаг агаарын байдал нь жоохон хуурайдуу талдаа миний арьсыг нэлээд хуурай анх болгож исэн. Сүүлийн хэдэн саруудад би та нарт ерөнхийдөө ямархуу рутиныг ээлжлээд хэрэгжилж байгаагаа харуулъя. Тэрнийхаа дараанаас pearl dermatitis гэдэг ийм skin condition байдаг. Би яаж бас тэмцэжсэн хэрвээ та хэдийн дунд бас адилхан ийм skin conditionтэй хүн байвал бас туслах юм болов уу гэж бодлоо. Тэгээ бас hormonal acne-га одоо яаж имжлээд ер нь арьс гайгүй болцсон талаар ярив. Миний арьс арчилгаа оройдоо бол заавал cleanser-ээр эхэлдэг. Oil байж болно, эсвэл balm байж болно. Таад бол энийг илүү миний бичлэгнүүдээс харж исэн баг. Бас таад надаар хэллүүлтгүү сайн мэдж байгаа. Солонгосоос би энийг бол авч исэн. Anuaгийн Heartleaf гэсэн control cleansing oil. Энэ бол надад айгүй гайгүй сайн тохирдог. Гэтэ Европт ерөнхийдөө миний харж мэддгээр им oil cleanser хүмүүс нэг амар хэрэглээд байдаггүй. Илүү foam ч юм уу те цэвэр хэрэгэлдэг. Тийм учраас би ерөнхийдөө им oil cleanser-ыг өмнө жилээс рутиндээ оруулж хэрэгжилж эхэлж байгаа. Тэрний өмнө болохоор би энэ Biomaгийн home cleanser-ыг хэрэгэлдэг байсан. Хэрэгжилж эхэлж исэн. Энэ болохоор надад нэг таалагддаггүй үнэр нь жоохон тосорхог үнэртэй. Тийм, нэг амар яг юм cleansing юмнууд нэг үнэртэй бас байдаггүй л дээ. Гэтэ эднийх жоохон нэг тийм тосорхоо үнэртэй учраас үнэр нь жоохон таалагддаггүй. Тэрнээс иш бүтсэн бол угаасаа balm учраас айгүй өтгөндүү бүтэцтэй анх хэрглэж явах үед яг ирүүнийхээ энүүгээр ингээ өрөнгүүд яг нэг жижиг сажиг юмнууд бол гарч исэн. Тийм учраас бас хальт таалагдчихсэн. Гэхдээ яг өдөр тутамдаа хэрэглээд байхад жоохон oily бас санагдуулаад байдаг. Гэтэ угаасаа balm учраас жоохон emulsify буюу те жоохон ус нэмээд ингээд хэрэгэлдэг. Тэгээ энэ Anuaгийн энийг хэрэглэсний дараанаас энэ Biomaгийн balm-ыг би бол бүр хаяадаа л нэг хэрэгэлдэг болчихсон. Гэтэ яг угаасаа гэрт байгаа учраас ингээ хаяадаа хэрэглээд дуусгаж байгаа. Oil cleanser-ийн өмнө нь эсвэл дараа нь миний хэрэгэлдэг юм бол micellar water. Энэ болохоор BFAS буюу нөө жоохон юм oily бүтэцтэй. Илүү эмзэг арьстай эсвэл юм makeup энтрийг илүү сайн авдаг юм шиг надад санагддаг. Тэгээ энэ илүү тосон санагдаад ах юм бол Jilin-ийг би бас хэрэгэлдэг. Яны бол угаасаа L'Oreal хамрагдаг нэг брэндүүдийн нэг учраас ерөнхийдөө би бас хэрэгэлцдэг. Тэгээ би бас саяхан нөгөө батгатаагаа тэмцэж эхэлж байгаа гэдэг нэг бичлэг оруулжсэн да. Тэр үеэр би Laosh Posay-гийн энэ
нүүр бас цэвэрлдэг клинзерийг авсан. Гэтэ одоохондоо би нэг олигтой хэрглэж чадаагүй байгаа. Тэгээ энэний нэг юм нь болохоор ингээд үрээд гэжтэй ингээд жоохон массажлаа цэвэрлснийхаа дараа арилгаж ч болно, арилгахгүй ч гэж болно. Ингээ усаар угаач ч болно, усаар угаахгүй ч гэж болно гэж бичсэн байгаа юм. Тэр нь жоохон сонир санагдаад байгаа гэхгүй. Гэтэ эхлээд хэрэглээд үзье гэсэн байдлаар ингээд тавьчихсан байгаа. За тэгээд oil cleanser хийсний дараа угаасаа арш чинь ингээд жоохон тослогдуу үлдчихдэг штэ. Ингээ усаар угаасан ч гэсэн ингээд нэг бүрэн дуусаагүй. Тийм учраас би бол дандаа ийм foam cleanser хэрэгэлдэг. Foam cleanser энтерт нэг амар ач холбогдол өгдөггүй. Гэтэ өөх ёстой байж магадгүй. Гэтэ бас гайгүй орцтой хөөсөн ийм цэвэрлэгчийг хэрэглэхийг хичээдэг. Энэ болохоор Солонгост бас явж байхдаа авсан Whipped-ийн савн. Энэ болохоор дотроо salicylic acidтэй модны tea tree гэдэг байдаг штэ. Тэрний essential oil энтертэй Centella asiatica энтертэй ийм хөөс юм байлээ. Гэтэ энийг бол би байнга бас хэрэглэдэггүй. Энэ жоохон илүү нөгөө нэг арьс жоохон тослогдуу үед надад илүү зөгтөг юм шиг санагддаг. Тэгээ энийг хаяада бас яг ийм T-zone энтерээр 3 минут тавиад үнгээ угаах заавар энтертэй юм байна лээ. Тийм болохоор би нэг бол өдөр тутамдаа бол хэрэглэдэггүй. Би хуурай арьстай ч гэсэн 100 болонгууд ингээ T-zone-ороо жоохон oily produce хийчих гэдэг төрлийн арьстай болчдөг. Тийм учраас тэр үедээ энийг хэрэглэхийг ерөнхийдөө төлөвлөхөө хичээж байгаа. Тэгээ өдөр тутамдаа бол иймэрхүү маягийн цэвэрлэгчээр цэвэрлждэг. Энэ болохоор манай ээжийн өгсөн Орос цэвэрлэгч юм шиг байгаа юм. Бичиг энэ нь Орос юм шиг. Era Botanica гэсэн ийм цэвэрлэгч байдаг. Эний бүтс нь бол надад таалагдаад хэрэгэлдэг. Тэгээд L'Oréal Paris-ийн vitamin C болон salicylic acidтэй бас ийм цэвэрлэгчээр бол бас угаачдаг. Нэг иймэрхүү гэхдээ би бол яг энэ 3 степийг гуруулан энийг өдөр хэрэгэлдэг гэсэн үг бас биш. Хаяада oil cleanser угаачаад шууд foam-оор ингээд угаачдаг ч юм уу те. Эсвэл мицлэр усаар нүрээ цэвэрлчээд бас хөөсөн цэвэрлэгчээр цэвэрлждэг ч юм уу гэд ерөнхийдөө бол хаяа залхуу хурж мөрхээрээ бол ингээд 2 степээр хийчдэг. Хаяада үнэхээр яг гүн цэвэрлэгээ хийх юм бол би гуруулангаар нь цэвэрлждэг ч үгүй гэж байгаа. Яг ихэнх хүмүүс тонер хэрэгэлдэг байж магадгүй. Гэхдээ би нэг тонер хэрэгэлдэггүй. Гэхдээ энэ хэсгийг бол би оруулчихъя гэж бодсон. Яагаад гэвэл би хаяада нэг өдөр тутамдаа биш хаяада ийм гликолик асидын тонер хаяада нүрээ ерөөхдөө бол арчдаг. Гэтэ бас байнгын өдөр тутамдаа биш яагаад гэвэл би айгу эмзэг арьстай учраас хажуугаар нь perioral dermatitis энтрээ хүндчихгүй тулд ер нь байн exfoliant хэрэглэдэггүй. Гэтэ би Ordinary-гийн энэ exfoliating toner-т бол айгуу дуртай. Энийг би бараг нүүрний арьсандаа гэхээсээ илүү биендээ айгуу хэрэгэлдэг. Тэр тал дээр би яг өөр нэг бичлэг хийгээ бодсон байгаа. Яагаад гэвэл би бас нөгөө нэг strawberry arms үзэлцэн шиг гар мар гоё гэдэг штеп. Тийм юмны талаар бас нэг бичлэг оруулъя гэж бодсон байгаа. Та хэд бас сонирхч ивэл комент үлдээгээрэй. Гэхдээ арьсандаа энийг бол би хаяадаа л exfoliant буюу те ингээ нөгөө арьсыг илүү гэрэлтүүлэх зорилгоор хэрэгэлдэг. Тэрнээс иш нөгөө нэг сүүн тонер энэ төр гэл хүмүүс зөндөө хэрэгэлдэг штэ. Тийм бол би нэг хэрэгэлдэггүй хувьда. Яагаад гэвэл би ер нь Францд ирснээс хойш айгүй юм амархан рутинтэй болчихсон. Тэрнийхээ учрыг бол жоохон байж байгаа тайлбарлана. Тийм учраас нэг тонер энэ төргээ давхарлаад байдаггүй. Гэхдээ яг хаяа бодлоо орж ирдээ нөгөө нэг гой сүүн тонер энтүүд гой байдаг юм шиг байгаа юм. Нэрээ ийм жирийн тонерын оронд би Солонгосоос явж ирчээд нөгөө нэг toner pad гэдэг штэ. Тим юм хэрэгжилжсэн. Гэтэ надаа одоо бүгд дуусчихсан учраас юуж байхгүй. За дараагийн хэсэг рүү оръё. За серум болон treatment-үүд. За серумнууд дээр ерөнхийдөө бол би бас улирлын чанартай эсвэл арьсныхаа байдлаас хамаарад ерөнхийдөө солиод бас явцдаг. Жишээ нь саяхнаас би энэ Ordinary-гийн multipeptide hyaluronic serum-ийг хэрэгжилж эхэлсэн. Энэ тэгээд hyaluronic acid-тай учраас арьсанд илүү чийгшил өгөн. Тэрнээс иш бас амар treatment төрлийн серум биш. Тийм учраас арьсандаа би саяхнаас хэрэгжилж эхэлж байгаа. Ингээд эндэл хүрж байгаа юм уу та. Нэг 7 хоног лав хэрэгэлсэн байж гин. Гэтэ одоохондоо бүр нэг вау гэж мэдэгдэхгүй байна. Гэтэ угаасаа ямар нэгэн бүтээгдэхүүнүүдийг ядтаа 2-7 хоног, 3-7 хоног хэрэгжилж иж үр дүн нь багаар гарч ирдэг учраас одоохондоо хэлэхэд арай илүү эрт байгаа гэж би бол бодож байна. Тэгэд илүү хэрэгэлсэн дуртай серум гэх юм бол Medicube-ийн PDRN
pink serum надад бол гайгүй сайн тохирсон. Яг иж бүртлэр нь би сая жилийн өмнө яг нөгөө нэг device энтертэй аваад хэрэгжилж исэн. Тэгээ энэ бол ингээд дуусчихсан байгаа. Энэ бол таалагдсан. Гэхдээ Европын нэг бүтээгдэхүүн бол надад айгүй таалагдсан. Энэ болохоор нөгөө Caudalie гэдэг брэнд байдаг штэ, Францын. Энэ цагаан савтай серумыг би айгүй тууштай сар гарan хэрэглээд тэгсэн чинь миний нөгөө айгүй гормонал акнегаас үүссэн батганы нөгөө сорвнуудыг айгүй сайн багасгаж өгсөн юм шиг бол санагдсан. 100% арилгаагүй. Гэхдээ айгүй сайн багасгаж өгсөн гэж би бол харж байгаа. Тийм учраас тэр серумыг бол дахиж олж авдсан билүү гэж би бол бодож байгаа. Гэхдээ жоохон үнэтэй талдаа ордог брэнд. Тэгээ дараагийн миний хэрэгэлдэг серум болохоор энэ Lancome Rénergie Triple Serum гэдэг 3 юмнуудын холимог серум байна. Энийг болохоор би иж бүртлэр нь хамтд нь хэрэгэлдэг. Тийм учраас энийг би бол өдөр болгон бас байнга түрхээд байдаггүй. Ягаад гэвэл энэ иж бүртлийг би илүү өвөл түрхдэг. Ягаад гэвэл иж бүртлэр нь түрхэхээр өвөл илүү ингээд арсны чийгшлийг хадгалж өгдөг юм шиг санагдсан. Ягаад гэвэл 100 надад нэг амар гүн чийгшил надад хэрэггүй. Ягаад гэвэл нэг арс маань айгу хуурай болох нь гайгүй болчдөг учраас. Гэхдээ өвөл хуурай болоод эхлэхээр яг энэ Lancome серумыг тостой нь хэрэглэнгүүд айгу гоё сайн чийгшил өгөөд өглөөс ирэхэд айгу гоёос ирдэг юм шиг надад бол санагддаг. За тэгээ дараагийн хаяада хэрэгэлдэг серум бол Vitamin C. Энэ болохоор Inkey-List-ийн Vitamin C. Энийг бас ordinary шиг би бас үр дүн сайтай гэж би одоохондоо хэлж чадахгүй байна. Ягаад гэвэл туршиж үзэж бүр яг ингээд анзаараагүй байгаа гэх юм уу, бас айгүй идэвхтэй хэрэглээгүй байгаа учраас сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бол витамин Cтэй серумууд угаасаа арсыг илүү гэрэлтүүлж харагдуулдаг, батганы сорвыг арай багасгадаг гэх тиймэрхүү үр дүнтэй бол байдаг. Тийм учраас ерөнхийдөө л энэ батганы сорвнуудаа багасгахад илүү хурдтай хэрэглээд үздэм билүү гэж бол бодож байгаа. За тэгээ хамгийн сүүлийн серум нь болохоор надад энэ Kiehl's-ийн ретинол серум байдаг. Ретинолыг бол таад зөндөө сонсоод мэддэг болчихсон баг. Ер нь илүү өвчлөөнд сайн гэдэг ingredient. Хажуугаар нь арсыг илүү жигд болгоход тусалдаг. Гэхдээ ерөнхийдөө бол дооз багтайг анх хэрэгжилж байгаа хүмүүс хэрэглэх ёстой байдаг. Тийм учраас би энэ Kiehl's-ийн microdose serum гэсэн байгаа хгүй. Тэрийг ингээ авч ирсэн. Тэгээ энийг бас би жоохон айгаад бас 100% хэрэгжилж чадахгүй байгаа маа. Ууг нь бол би нэг хэсэг ерөнхийдөө бол гайгүй хэрэглээд ямар нэгэн реакц энэ төр бол надад үүсээгүй. Гэхдээ цаанаасаа жоохон би эмээгээд байсан учраас энийг нэг хэрэглэхгүй байгаа. Kiehl's бас L'Oréal-ийн нэг брэндүүдийн нэг. Түрүүний серумны хэсэг дээр ярьсанчлан миний хамтдаа хэрэглэдэг Lancome серум энэ серум байна. Угаасаа энэ хоёр ингээд хамтдаа комороо. Яг хоо энэ серум нь томороо байдаг. Би бол энтэйгээ жижиг хэрэглэж үзэх гээд анх жижиг нь ингээд L'Oréal-аас авч исэн. Lancome бас L'Oréal-ийн брэндүүдийн нэг. Тэгээд энэ дээрээ нэмэгдээд энэ нарны тос байдаг. Энэ чинэлийн анкомод нь ер нь бол илүү хөгшөлтийн эсрэг, хөгшөлтөөс одоо сэргийлэх маягийн peptides бүтцтэй. Надаа одоо өршлөө одоохондоо суугаагүй байгаа ч гэсэн ингээд fine line буюу те ингээд жоохон ийм зурааснууд үүсэт эхэлчихсэн учраас би бол хэрэглээд эхэлж байгаа. За өвөл дан биш. Ер нь би өдөр тутамдаа дандаа хэрэглэдэг тос гэх юм бол Доктор Альтиагийн энэ хоёр тосыг би бол үнэхээр сайн хэрэглэдэг. Гэхдээ энэ 147-оос нь илүү 345-ын энийг би бол амар хэрэглэдэг. Энэ миний 4 дахь сав дуусж байгаа хаа. Энэ миний нөгөө Pearl Dermatitis гэдээсэн шүү дээ. Тэрэнд айгуу сайн улаалтыг багасгадаг юм шиг санагддаг. Угаасаа Relief Cream гэд бичсэн байгаа учраас тэр нэг нөлөө сайн нөлөөлдөг юм шиг бол санагддаг. Энэ Barrier Cream-ийг бол би нэгнээ л авсан. Тэгээ нэгнээ ч ер нь шахаж дуусгаагүй байгаа. Арай 3-4-өө бодох юм бол арай өтгөн бүтэцтэй. Тэгээд ер нь надад нэг вау миний арсын барьяаг агуу сайн сайжруулж ийн гэж надад бол нэг амар мэддэгдээгүй гэх юм уу. Эсвэл угаасаа энэ Relief Cream-ийг хэрэглээд barrier энэ гайгүй байсан учраас энэ харж байна уу. Энэ нь болохоор 3-4 та агуу юм шингэн бүтэцтэй. Нөгөөт нь илүү юм тосондоо. Гэтэ бас гайгүй. Энийг та хэд бол сайн мэддэг ахгүй. Монголд ч ерөнхийдөө солонгос бүтээгдэхүүнүүд айгүй их байдаг штэ. Тэгэхээр Европ, Америк төрлийн крем рүү орё гэвэл Kiehl's-ийн энэ Ultra Facial Cream гэдэг би энийг бас хэрэглэсэн. Энэ ихтэй одоо дуусчихсан.
Энэ бол надад бас таалагдсан. Айгуу сайн чигшил өгдөг. Илүү тийм өтгөн бас бүтэцтэй. Ер нь бол яг энэ хоёр айгуу төстэй надад санагдчихсэн. Гэхдээ бүтцээрээ 3 4 тавтай ойролцоо санагддаг крем гэх юм бол надад энэ Clinique-ийн бас Moisture Surge гэдэг энэ кремийг би бол хэрэгэлдэг. Гэхдээ энийг одоо ер нь энэ бас одоо ингээд дуусж байгаа. Ганц 2 удаа хэрэглээд дуусгах чи гэж бодсон. Гэхдээ энэ бол зүгээр үнэхээр л яг чигшил өгөхөд айгуу сайн. Тэрнээс биш батга ч юм уу ингээд улаалтанд нэг амар туслаад байдаг юм шиг надад бол нэг амар санагдаагүй. Гэхдээ гоё үнэртэй сайн чигшил өгдөг. Жохон бас үнэтэй талтаа ордог. Тийм учраас энийг одоохондоо бол би нэг дахиж худалдаж авъя гэж яарахгүй байгаа. За хамгийн сүүлийн крем гэх юм бол Medicube-ийн ийм крем байгаа. Түрүү нөгөө серумыг хэрэглээд дууссан гэж ярьсан да. Тэр үедээ би яг энэ тостой нь бас хамт хэрэглээд тос нь бас одоо бараг дуусж байгаа. Ганц 2 хэрэглээл ер нь дуусгаар байгаа. Энэ хоёр бол ерөнхийдөө бол таалагдсан. Гэхдээ энэ хоёроосоо илүү надад энэ маск нь бүр амар сайхан таалагдсан. Энэ одоо дуусж байгаа. Би яг энийг бараг одоо жоохон гамнаад яг гоё яг хэрэгтэй гоё үедээ тавиад байгаа гэх юм уу та. Яагаад гэвэл яг энэ маска тавиад өглөөнд сэрээд авангууд миний арьс бүр ингээд үнэхээр сайн чигшил аваад ингээд нэг гловитэй ингээд гэрэлтээд сэрдэг. Надад бол сайн таарсан. Зарим хүмүүс болохоор надад юу ч хийхгүй байна энэ төр гэл байд юм бэлээ. Тэгээ надад бол энэ айгу инстанттэй ингээд шөнийн дотор миний арьсыг айгу гоё юм чигшилтэй болгож өгсөн санагддаг. Монгол дээр Medicube энэ төр албан ёсоор зарагддаг юм болов сайн мэдэхгүй юм байна. Хэрвээ Монголд энийг болон энийг албан ёсоор яг албан ёсоор штэ яг албан ёсоор яг оруулж ирдэг компани байх юм бол комент бас бичээрэй. Монголд очихоор би олж авна гэж бодож байгаа. Гэтэ яг Монголд яг албан ёсны компани төр олдохгүй бол би бол онлайнаар захиалаад Францтай хөрвүүлж чинь. Гэтэ арай үнэтэй орж ирдэг болохоор Монголдо олчвол сайн л юм. За рутины хамгийн сүүлийн хамгийн чухал зүйл бол угаасаа нарны тос. Нарны тосондоо би ер нь дандаа Европ нарны тоснууд хэрэгэлдэг байсан. Жишээ нь Aven, La Roche-Posay тэр хоёрыг ихэнхдээ хэрэгэлдэг. Гэхдээ сая өмнө жилийн 10 сард Солонгос явж ирчээд ер нь Солонгост байгаа юм чинь угаасаа баахан бүтээгдэхүүнүүд бол авчирсан. Тэр дунд Beauty of Joseon-ийн энэ тос бол авчирсан. Round Lab-ийн бас нөгөө алдартай нарны тосыг бас авчирсан. Нэг савыг аль хэдийнэ дуусгацсан. Тэгээ хоёр дахь нь байгаа. Гэхдээ нөгөө нэг задлаагүй бүтээгдэхүүнүүдээ нэг хайрцагт хийгээд тэрийг би олоохондоо олоогүй байгаа. Гэртээ нүүж ирээд ерөнхийдөө юмнуудаа задлж амжаагүй дуусгаагүй байгаа. За тэр яг нэг иймэрхүү. Ингээл ер нь миний ойртоо арьсандаа хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнүүд бол байна. Түрүүн хэлсэнчлэн би энэ бүх бүтээгдэхүүнүүдийг бүгднийг нэг дор хэрэгэлдэггүй. Яг юу тань зохицдог вэ гэд ээлжлээд хэрэгэлдэг. Ерөнхийдөө бол миний арьс арчилгаанд ажиллаад үдсэн хүний хувьд хажуугаар нь өөрөө жоохон арьсны асуудалтай бас байсан хүний хувьд хамгийн сайн мэдэх ёстой юм ер нь ямар бүтээгдэхүүний орц, ямар хуу бүтээгдэхүүний орцтойгоо хольж болохгүй вэ? Эсвэл гайгүй байдаг вэ гэдгээ айгуу сайн судлах хэрэгтэй юм шиг бол надад санагдаг. Хажуугаар нь бас яг өөртөө тохирдог тос бүтээгдэхүүнүүдээ туршиж үзчихийж л ерөнхийдөө бол яг дуртай бүтээгдэхүүнүүдээ олно гэж би бол бодож байна. Тэрнээс биш интернет дээр нэг хүн энэ гоё гэж илээ. Эсвэл би бас та нарт үзүүлээл энэ стог надад таалагдсан гээл тэгсэн чинь та нарт бас таалагдахгүй байж бас болно. Яагаад гэвэл миний арьсны бүтэц амьдарч байгаа орчин гэд бүх зүйлүүд айгүй өөр, хажуугаар нь бас хооллолт сайн унтаж амрах гэд айгүй олон зүйлүүд хүний арьсанд айгүй нөлөөлж идэг учраас хүн болгонд нэг бүтээгдэхүүн өөрөөр нөлөөлнө гэж би бол бодож байна. Миний хувьд бол би зөндөө бүтээгдэхүүнүүдийг туршиж үзэх дуртай. Тэгээд тэр дундаасаа яг таалагдсан бүтээгдэхүүнүүдээ олоод явдаг гэж би бол боддог. Интернет дээр ерөнхийдөө бол ямархуу бүтээгдэхүүнүүдийг ямархуу орц найрлагатай хэрэгжилж болохгүй вэ гэсэн контентууд эсвэл одоо судалгаанууд ерөнхийдөө бол байдаг. Жишээгээд хэлэх юм бол та хэд маань витамин С-г ретинолтой хольж бол хэрэгжилж болохгүй шүү гэж би бол хэлье. Бас витамин С-г BHA эсвэл салицилик асидтэй нэг дор хэрэглэх бас ер нь тохиромжгүй гэж яригддаг. Яагаад гэвэл ер нь витамин С чинь айгүй тийм хүчтэй орц шүү дээ. Тэгэнгүүт хажуугаар нь бас exfoliant энтер хийдэг те бүтээгдэхүүн BHA, salicylic acid гэх юм бол амар хоёр хүчтэй юмнуудыг хамт нийлүүлчихээр арьсыг чинь айгу хурдан гэмтээж нөө барьер гэдэг тэрий чинь айгу хурдан устгадаг гэд ойлгочиход бас болно.
Тэгээд хажуугаар нь миний хувьд яг энэ олон бүтээгдэхүүнүүдэд яаж хольж сольж хэрэгэлдэг вэ гэх юм бол би яг арьсныхаа тухайн үеийнхаа асуудалтай фокус хийдэг. Жишээ нь 100 төгөөд ирэнгүүт миний арьс жоохон дол монголоор юу гэдэг вүлээ айгүй бүрсийгээд жоохон харлаад тэ ингээ жоохон онцгүй байна штэ ингээ гэрэлтэж өгөхгүй. Тийм үед нь жишээ нь витамин C багаар арьсандаа дасгаад эхлэх юм бол илүү арьсыг чинь гэрэлтүүлнэ. Эсвэл гликолик асид бас хэрэглэх юм бол арьс чи илүү гэрэлтүүлж өгдөг те. Яагаад гэвэл гликолик асид чинь exfoliant хийгээд илүү ингээд нөгөө нэг өвдсөн арьсыг чинь ингээ арилгаад илүү гоё юм шин гэрэлтсэн арьсыг чинь гаргаж ирдэг ч гэх юм уу. Тиймэрхүү орцтой бүтээгдэхүүнүүдийг хэрэгэлдэг. Гэхдээ бас анх хэрэглэж эхлэхдээ 7 хоногт 1-2 удаагаас эхлүүлээл жоохон ихсгээд яваад байдаг. Тэрнээс биш яг нэг дор өдөр болгон хэрэглээд ах юм бол арьс чинь амар хурдан гимтэн гэж би бол хувьдаа үздэг. Хөвгшөлтийн эсрэг гэх юм бол угаасаа л хүн болгон баг одоо мэддэг болсон байх. Ретинол, айгуу хуурай арьс байх юм бол ceramide эсвэл hyaluronic acid гэл иймэрхүү бүтээгдэхүүний орцууд айгуу илүү тусалдаг гэж бол үздэг. Энэ жишээний ерөнхийдөө бол яг арьсны чинь одоогийн байгаа өнцгөөсөө хамааруулаад арьсны энэ бүтээгдэхүүнүүдээ багаар солиод эсвэл шинэ бүтээгдэхүүн хэрэглэж байгаа бол шинэ бүтээгдэхүүнүүдээ ингээд багаар бас арьсантай танилцуулж өгч явах хэрэгтэй болов уу гэж би бол хувьдаа үздэг. Тэгээд хажуугаар нь бас TikTok, Instagram дээр хүн болгоны энэ гоё бүтээгдэхүүн гэсэн, энэ шинээр гарсан, энэ гоё гэсэн гэл тэр болгон руу бас дайраад байх надад айгу утгагүй бас санагддаг. Яг ингээ гоё харагдаад хүн болгон хэрэглээл ахаар ингээл дутаад байгаа юм шиг бас санагддаг штэ. Тэр хүслээ би бас айгу дарахыг хичээдэг. Эхэндээ бол би айгу тийм байсан. Гэтэ одоо бол сүүлийн хэдэн жил би айгу тийм нь бол багассан яг тохирдог юмнуудаа хэрэглэдэг болчихсон. Гэхдээ хаяадаа шинэ бүтээгдэхүүн танилцуулж оруулж ирдэг. Тэгээд бас тэр шинээр оруулж ирж байгаа бүтээгдэхүүнүүдээ би доор хаяж бүр минимум 3-7 хоног хэрэглэдэг. Гэхдээ үр дүн гаргахыг хүсье гэх юм бол ер нь бол сар хэрэглэж ижил миний хувьд миний арьсан тэр үр дүн нь илүү гардаг юм шиг бол надад санагддаг. За миний арьсны рутин бүтээгдэхүүнүүдийн хувьд бол нэг иймэрхүү байна. Одоо нөгөө нэг puerperal dermatitis болон hormonal acne руу оръё заяа. За puerperal dermatitis гэдэг нь болохоор ерөнхийдөө хамарны энэ хэсгээр эсвэл эрүүгээр заримдаа бүр нүдний энүүгээр ч гэсэн ингээд улаан өрөвсөлт тууралт үүсхийг хилдэг нэг төрлийн арьсны өвчин гэх юм уу та. Яг нөгөө eczema гэдэг штэ ер нь тэрнтэй айгу төстэй гэхдээ арай өөр хэлбэрээр арьсан дээр гардаг тууралт. Би тэгээ яаж явж байгаад ийм тууралттай болчихсон бэ гэх юм бол Тайванаас нүүхчил миний энэ хамарны энэ хэсгээр жижигхэн тууралт үүссэн. Гэхдээ бүр айгүй хүнд зэргийн биш зүгээр нэг жижигхэн юм улаан тууралтууд үүсээд тэгээ би бүр гайхаад яахаа мэдгүй. Тэгээд би арьсны эмчид очиод үзүүлсэн чинь puerperal dermatitis байж магадгүй юм байна. Ийм зүйлүүдээс болж үүсэх магадaltaй байдаг гэд надад хэлсэн. Тэр нь бүр надад амар их олон зүйлээс үүсэх магадaltaй. Тэг яг алийг аль гэхийг мэдэхгүй учраас надад айгүй сонио төөрөгдөл үүсчихсэн. Тэгээ тэр үед болохоор тэр юмч надад яг ямар эмчилгээ өгснгийг би бас сайн санахгүй байна. Нэг тос бол өгсөн санагддیں۔ Тэгээ бас уух эм өгсөн байж магадгүй 7 нугаараа гэд өгсөн юм шиг хальт санагдаж байна. Гэхдээ би бол 100% сайн санахгүй байна. Тэгээд энэ нь ерөнхийдөө бол нэг гайгүй болоод ч байгаа юм шиг болохгүй байгаа юм шиг тиймэрхүү байдалтай яваал Францад ирээд энэ puerperal dermatitis маань гайгүй байж агаад 6 сарын дараагаас юм уу бүр Тайванд гарах жижигхэн тууралт байтгаа бүр аимшигтай ихэ гарч эхэлсэн. Би бүр тэр үед бүр үнэхээр сэтгэл гутралд орсон баг. Та нарт би тэр амирс үеийнхаа зураг харуулъя заяа. Та нар хармааргүй байл skip хийгээрэй. Ингээд би ингээд шинэ орчинд хүрээд ирчихсэн те. Ингээл Бастианы найзууд болон ангийнхаа найзуудтай ингээл уулзаж учраал ингээл гарч ороод явмаар байдаг. Тэнгүүд миний ингээд нүүр ингээ уулаа. Тэгээ дээрээс нь кремээ дүрхээд ингээд халахлыг гисэн ч гэсэн ингээд юм харагдаад байдаг штэ. Тиймэрхүү тэгээ амар хуурай. Тэгээ би бүр ингээд гарахаас ч санаа зовоод сэтгэлээр унаад азуулж яах вэ Бастиан гэр төөрхөн байна хөөрхөн байна гэж хэлээд байсан. Гэхдээ би бол дотроо өстой хэний ч нүрийг хармааргүй те тийм айгу хэцүү өдрүүдийг бол саруудыг өнгөрүүлсэн. Тэгээд одоо миний 4-5 жилийн дараа яагаад миний puerperal dermatitis надад үүссэн бэ гэд би жоохон бодоод үзсэн байхгүй юу. Яагаад гэвэл саяхан яг нүүж ирсэн чинь миний энд жоохон буцаж гарч ирэх гээд тэгээд би
Ер нь яагаад миний энэ pearl dermatitis ер нь яг 100% алга болохгүй хаяада орж ирж гарч ирээд ингээд байдаг вэ гэд бодоод ингээд давтамжуудыг харсан чинь миний бодлоор хоёр том зүйлээс болсон. Нэг нь болохоор тархлаа. Яг энэ 3 энэ үеэ бодонгууд миний яг тархлаа мууц үеэр энэ жоохон хурдан гарчих гад байдаг. Сая бол ингээл нүүд суугаад амар ядралттай байсан чинь ингээл арьс жоохон ингээ гарах гад ихэлсэн гэж би бодож байгаа. Тэгээ хамгийн анх Тайванд жоохон гарсан ч гэсэн би бол энийг дархлаатай холбоотой гэж бодсон. Ягаад гэвэл тэр үед би бас яг Франц руу нүүж ирэх гээд айгүй завгүй өдөрт бараг хоол олигтой хоол унд идэхгүй өдөрт бараг нэг хоол идээл оройдоо нэг снак идчихдэг тиймэрхүү байсан. Ягаад гэвэл бас хажуугаар жим ингээ хасах га тэр үед жоохон эрүүл бусаар жингээ хасах гад хоолоо багсах га тэнгүүтээ айгүй ачаал ихтэй яваад байдаг. Тэнгүүд яг ингээл дархлаа суларсан хоолноос шин тижээлээ авч чадахгүй яг тийм үед тэр гарч эхэлсэн байгаа байхгүй юу. Энийг бол миний нэг шалтгаан гэж би бол үзэж байгаа юм. Хоёр дахь шалтгаан болохоор буруу арьс арчилгаагаа хэрэглэснээс болсон. Яагаад гэвэл миний тэр хамгийн их амар гарсан үед би яг шинэ бүтээгдэхүүнүүд туршиж үзээд Францд ирсэн өстө танихгүй мэдхгүй хамаг брэндүүдийн юмнуудыг туршиж үзмээр санагдаад яаж л яг 100 сарын үеэр хямдрал зарлаад тэгээ би яг өөртөө таарах хэсгээ мэдхгүйгээр The Ordinary brand-ийн 3-4 серумыг авч исэн. Тэрийг хэрэглээл миний хамааны нэсгээр сарын дараанаас айгүй их тууралт үүссэн гэж би бол ингээд одоо оншилж байгаа. Тэр үедээ бол би бол яагаад байгаагаа ойлгоогүй мэдээгүй яагаад үл угаасаа л ингээд паниктал айгүй хэцүү байдалд орсон байгаа шүү дээ. Тэгэхээр яг юунаас олчих уу гэд би бас бодож чадаагүй юм шиг байгаа юм. Тэгээ би яг ямархуу бүтээгдэхүүн тэр үед хэрэглэсэн бэ гэх юм бол миний сайн санаж байгаагаар lactic acid би хэрэглэсэн. Lactic acid-ийг би өнөөдөр хэрэглэж болно. Яагаад гэвэл яг яаж хэрэглэхээ мэддэг болчихсон учраас гэхдээ тэр үед би болохоор lactic acid энтрээ арьсандаа ингээд дасгаж хэрэглэхгүйгээр баахан олон бүтээгдэхүүнүүд хойлж хэрэглээд арьсаа ингээд гинт чочроосон гэж би бол бодож байгаа. Хажуугаар нь тэр үед би бас нөгөө нэг арьсаа ингээд үрдэг нөгөө нэг скраб нүүрний скраб энэ төр гэл нүлэн тренд болдог байсан шүү дээ. Тиймэрхүү юм нүүр мүрээ айгүй ойрхон скрабдаг. Тэнгүүд нөө арьсны барьер нь гимтсэн арьсны барьер дээрээ лактик асидтэй тиймэрхүү юм хүчтэй юмнууд хэрэглээд эхэлчихэнгүүт арьс маань чочордоод ингээд реакт үүсэн гэж би бол хувьдаа өөрийгөө тэгэж оншилж байгаа юм. Яг тэр үед би дахиад арьсны эмчит 2-3 удаа үзүүлсэн. Тэгээл тэр үед яг л Тайваны эмч хэлсэнчлэн цаг агаараас байж магадгүй, хоол унднаас бас байж магадгүй те илүү ингээд шарсан хурсан юм хидэд байна уу? Эсвэл стресс, нойргүйдэл гэх тиймэрхүү юмнуудыг айгүй надад хэлж исэн. Тэгээл би зайлшгүй тэднүүсийгээ менеж хийх гэж айгүй хичээсэн. Тэгээд үнэхээр л энэ одоо цаг агаарын байдал, стресс, нойргүйдэл байсан бол би Франц дээрээ шууд уг нь pearl dermatitis-тэй болох байх байсан баг. Эсвэл одоо ч гэсэн ингээл стресснийхаа дараа ингээл гараад ирдэг ч юм уу те ингээл цагаагаар амар халаал 40 градус болж байхад гараад ирдэг ч юм уу. Тийм байх байсан баг гэж би бас бодож байгаа. Энэ яг хуу эмч хүний үүднээс биш бодож байгаа учраас ингэж бодож байгаа гэж магадгүй. Гэхдээ тэр үед бол миний тэр хамгийн их гарсан үед бол би бол яг арьсны бүтээгдэхүүнүүдээ би буруу хэрэглэснээс л үүдсэн гэж би бол бодож байгаа. Одоо ч гэсэн хаяада гарах гээд байгаа үед нэг бол миний дархлаа сул байгаа үе, эсвэл миний яг шинэ бүтээгдэхүүн хэрэглэх үед жоохон бондож гарч ирэх гээд байдаг. Тийм учраас хэрвээ pearl dermatitis-тэй хүн байх юм бол бүтээгдэхүүнүүдээ ер нь сайн судлах хэрэгтэй гэж би бол бодож байна. Тэгээд ер нь энэ амар юм тууралтай үедээ би ер нь яг юу хэрэглээд яаж гайгүй болгосон бэ гэх юм бол Францын арьсны эмч надад бол 2 зөвлөгөө өгсөн. Нэг нь болохоор steroid cream шууд хэрэглэх. Тэгэх юм бол хурдан багасдаг. Тэ одоо нөгөө hydrocortisone энэ төргээ тоснууд байдаг штэ. Тим тос хэрэглэх гэд хэлж исэн. Тэгээд би бол шууд эхний тэр хэлснийг дагаал hydrocortisone аваад хэрэгжилж исэн. Гэхдээ Аз болж яг бас тэний ээж болон манай ээжтэй бас hydrocortisone бас байн шууд том дозоор нь хэрэглэх мүү гэд хэлж исэн. Тийм учраас би жоохон дозыг багасгаад хэрэгэлдэг байсан. Hydrocortisone ерөнхийдөө стероид тоснуудын нэг сул тал нь айгүй хурдан ингээд эмчилчдэг. Гэхдээ дараа нь гарахтаа илүү ихээр гардаг ч юм уу. Эсвэл дараа нь
гарахгүй гэсэн баталгаа байдаггүй. Тэгээд би ерөөхдөө бол жоохон хэрэгэлсэн. Тэгээ гайгүй болсон. Гэхдээ тэгэл хэрэглэгээ болчингууд бутчих гараал. Айгүй нэг тийм хідэн сарын юм toxic relationshipтэй байсан заяо. Тэгээд би дахиж эмчилж үзүүлээд ер нь стероид крем хэрэглэмээргүй байна гэд тэгсэн чинь надад за тэгвэл Avene barrier cream байсан билүү дээ, ямар хуу тос байла. Тиймэрхүү тос хэрэгэл гэд өгсөн. Тэгэл би шууд эмийн сан ороод авсан, хэрэгэлсэн. Яг шууд үр дүн бол надад гараагүй. Яг хэрэглэнгүүд яг угаасаа barrier cream яг ингээд барьерийн тэнцвэрзүүлэх гээд хичээж байгаа учраас яг ийм тууралтууд нь бол багасаагүй. Яг тууралтууд нь бол айгүй байгаад байсан. Гэхдээ цаанаасаа яг тусалж байгаа нь бол хальт мэдрэгдэжсэн. Тэгэл хэдэн сар тэгээд жоохон сэтгэл гутал энтертэй явж байгаад айгүй газар би Lianature гэдэг нөгөө нэг гоо сайхны айгүй bio бүтээгдэхүүн хийдэг компани дадлагын ажилтнаар ороод тэгээд манай менежер энтер надад бүтээгдэхүүнүүд өгөөд тэгээд өгсөн бүтээгдэхүүнүүд дунд нь Jonsac гэдэг брендийн ийм тос байсан. Энэ болохоор бас нөгөө лагууш басээ Avene энтер шиг эмийн сангуудад зарагддаг бүтээгдэхүүн. Тэгээ хажуугаар нь яг энэ ягаан энэ reactive гэсэн нь болохоор угаасаа эмзэг тийм арьстай хүмүүс айгу сайн гэд. Тэгээд энийг хэрэглэсний дараагаас миний энэ улаалт хэсэг нь айгу сайн багасаад эхэлсэн. Тэгээл би энийг айгу тууштай хэрэглээд байсан чи миний perioral dermatitis ер нь бол арьсан. Тэгэхээр миний бодсноор бол арьсны барьер маань айгу гэмтсэн байсан. Тэгээд Avene тосоор барьераа тэнцвэржүүлээд тэрний дараанаас иймэрхүү эмзэг арьсны тос түрхсэн чинь айгу сайжирсан гэж би бол үтсэн. Тэгээд эдний эдний тэгээ орцсон нь болохоор 20% Eau Thermale de Jonsac гэд одоо Францын нэг хэсэгт байдаг хотын нэр баггүй юу. Тэгээд энэ хот нь болохоор халуун аршааны усаараа алдартай. Тэгээд энэ тосны 20% нь ийм аршааны усаар хийгдсэн. Аршааны ус ч угаасаа эрдэс бодис ихтэй энэ тэргээл айгу сайн шатдаг штэ. Тэгээд no perfume no comédien гэдэг одоо арьсыг бүглэрүүлдэг орц байхгүй, хажуугаар нь үнэртэй ус байхгүй гэд ийм тос хэрэгсэн чинь миний энэ perioral dermatitis бол арилсан. Тэгэхээр миний бодсноор илүү өнөр мөнөртэй биш айгүй тийм цэвэр эмзэг арьсан зориулсан иймэрхүү төрлийн тоснууд хэрэглэх юм бол надад туслах юм байна гэж би бол бодсон. Тэгээд би бас энэ доктор Альтагийн энэ тосонд айгүй дуртай байдгийн нэг шалтгаан нь энийг хэрэглэхээр миний энэ улаалт айгүй гайгүй багасчдаг. Миний энэ улаалт бол ер нь бол сүүлийн хэдэн жилүүдэд байсаар л байгаа. Гайгүй үе гэж байгаа, гайтай үе гэж байгаа. Яг крем энтер төрхөнгүүд улаагаад барсаагаад хуурайшаад эхэлдэг үе гэж бас байгаа. Тэнгүүд энийг яг тууштай хэрэглэх юм бол өөр юмтай хольж малахгүй тууштай хэрэглэх юм бол миний энэ хамрны хэсгээр нь айгуу гайгүй болчдөг. Гэтэ би яг байнгын тууштай хэрэглэж чадахгүй өөр юм туршмаар санагдаад тэгээд жоох удаагаал явчихлээдэг л да. За тэр яг hormonal acne руу оръё. Hormonal acne миний хувьд яагаад гарч эхэлсэн бэ гэх юм бол миний бодлоор би жирэмсний им нэлийн хэдэн жил ууж байгаад сая 2-3 жилийн өмнөөс ер нь имээ ухаа болчихсон байхгүй юу. Тэгсэн чинь яг жил гарангийн өмнөөс айгүй их батг үүсэт эхэлсэн. Бодвол миний бие махбод яг эхний 1 жил гаранда яг им уухгүй байгаад засан цогцоод байжгаад яг сүүлийн жил гарангаас эхлүүлээд ингээд батгануудаа гаргаж ирхлээд байгаа гэж магадгүй. Гэхдээ эндээ ерөөсө батган ингэж олноороо гардаггүй байсан хүн гинт гараад эхлэхээр ерөөхдөө гормоны одоо алдагдaltaй ингээд балансгүй байдлаас үүсэж байгаа гэж би бол бас хараад байгаа юм. Энэ тал дээр ерөөхдөө арьс арчилгаан дээр би ер нь яг яаж авъя гэх юм бол эхний хэдэн саруудад би ерөөсө тоогоогүй. Тэгээл гарахаар нь шахацдаг. Тэгэнгүүт дахиад айгүй ойрхон гарчдаг. Тэгээ 2-3-аараа ер нь бол сард гараад ирчдэг. Тэгэл би шахацдаг. Тэгэл гайгүй ингээд сорив тогтохгүй гээл яваад ижягаад шахаад байх тусам илүү их батганууд гараад угаасаа хүмүүс бити шахаа гэдэг штеп. Гэтэ бид нар хизээч сонсдоггүй те тэрийг. Тэгээ би сонсохгүй бас явжгаад нэг мэдсэн чинь айгүй их олон соривтой болцсон байсан. Тэгээд одоо би сүүлийн хэдэн сар бараг 6 сар руу шахахгүй байгаа. Тэгээ шахахгүй байгаад ахаар сорivчих нь бага. Тийм учраас би шахахгүйг амар хичээж байгаа. Хажуугаар нь угаасаа юм ирэхийн 7 хоногийн өмнө энд жоохон юм цистик акне гарах гэдэг байхгүй юу? Тэрийнхээ гарахаа мэдж байгаа учраас би 2-7 хоногийн өмнөөс нь би батганы арьс арчилгаагаа хийдэг болсон. Сүүлийн 1-2 сар.
Хэрвээ миний нөгөө daily vlog-ыг үзсэн бол тэн дээр би батганыхаа талаар хальт ярьж исэн. Тэгээд энэ La Roche-Posay-гийн энэ 2 кремийг хэрэглээд эхэлж байгаа гэд. Тэгэнгүүт одоо би яаж байгаа вэ гэх юм бол яг юм ирхийн 2-7 хоногийн өмнөөс энэ тосоо жоохон илүү арьсандаа түрхээд тэгээд cystic acne ч юм уу эсвэл жирийн acne гарах гэдэг юм бол энэ spot treatment-тэй хэрэглээд эхэлсэн. Тэгэнгүүт ерөнхийдөө бол яг өмнө нь гараад айгу зовоод байдгаа бодвол хамаагүй багасаад байгаа юм шиг сүүлийн 2 сар бол мэдрэгдлээ. Тийм учраас бас хамаагүй яг таарсан бүтээгдэхүүнүүдээ бас хэрэгжилж болдоггүй. Өөртөө тохирсноо хайж болох гэж бол нилээн би бол судалсан. Гэхдээ энэ хоёрыг хэрэглэхийн хажуугаар ерөнхийдөө бол витамин С те нөгөө Caudalie гэдгийн нөгөө нэг энэ сорив энтрийг багасгадаг тоснуудаа бас серумуудаа ерөнхийдөө бол хэрэглэе гэж бодож байгаа. Тэгээд энэ бүхний хажуугаар угаасаа нойроо сайн авах айгу хэрэгтэй, хоол хүнснээсээ ашиг тижээлээ сайн авах хэрэгтэй. Хүний арьс бол зөвхөн яг бүтээгдэхүүнүүдээр бас шидэгдчих зүйл биш учраас ер нь бүх зүйлээ баланслаад явж явах хэрэгтэй гэж би бол хувьдаа бодож байна. Тэгээд миний арьс бол яг тийм төгс бас те арьс бол биш. Ойроос харах юм бол жижиг хамарны энэ зэсгүүд дээр хар батга байвал байгаа жижигхэн нөгөө бамп гэж ярьдаг штэ юм жижигхэн бас юмнууд байгаа хаяада арьс жоохон бүглөрөөд нөгөө жижигхэн юм олгоогүй батга гас гарах үе байгаа. Гэтэ миний боддог бодол болохоор яг өөртөө хэрэгтэй зөгтсөн нэг их олон рутинээр бас арьсаа ингээд overwhelmed ингээд ядраах бас димий гэж би бас боддог. Тийм учраас ерөнхийдөө бол миний бараг 10 жилийн өмнөх амар олон рутин бол одоо айгүй ингээд багассан. Тэгээ ялангуяа над шиг imperial dermatitis-тэй хүнд бол олон бүтээгдэхүүн хэрэглэх тусам айгүй хэцүү санагддаг. Хэрвээ батгатайгаар тэмцээд айгүй сэтгэл санаагаар унаад хэцүү байгаа хүмүүс байх юм бол L'Oréal чинь одоо дэлхийн номер 1 гоо сайхны компани штэ. Тэр дотор хүртэл зөндөө батгатай хүмүүс байдаг. Батганы бүтээгдэхүүн өөрөө ингээд бий болгож байгаа ч гэсэн өөрөө батгатайгаар тэмцдэг хүмүүс гэж зөндөө байдаг. Тийм учраас бүх хүмүүстэй ингээ ямар ч асуудалгүй гоё арьстай байдаг гэвэл үгүй гэж би бол бодож байна. Тийм учраас өөртөө бити хүнд хандаарай. Тэгээд энэ бичлэгээрээ нэг ч хүн болтгой тусалсан байгаасаа гэж хүсэж байна. За тэгээд дараагийн бичлэгүүдээр уулзъя. Ер нь бараг Монгол явах влогуудаараа уулзах магадлалтай байхаа. За. Bye bye guys.